Each green bag. Аха. On the left side. Pouches. Аха. You stick stuff in to get too easy. Okay. So like flasks of water. Other than that, we're gonna have to figure out how to do it. Okay. Гүнчгээ. Сайн уу, найзуудаа. За, ингээд тэмээ тэмээ тэмээнийхээ өмнө, тэмээ тэмээнийхээ өмнө, гүнжээ хоолоо гараа. Тэмээ тэмээнийхээ өмнө нөгөө ачаагаа бэлдээ тавьчлаа. Би тэгээд одоо ингээд богцнууд гэсэн үг л дээ. Ер нь бол дандаа ногоо ногоо ингээд богцтой. Жижигхэн ногоон богц. Is it wet things? Hmm? What is that inside? Camera. Camera, okay. You put it in a box. Okay. See if За. Хүй, тэр. keep that alive. First aid kit, maps. За. Оо, энэ хонх нь ямар гоё дуурж байна, тийм ээ. За, эндээс ингээд нөгөө ачаануудаа одоо ингээ ачаагаа бэлдсэн. Тэгээд бүх юма packing хийгээд дуусч байна. Тэгээд одоо ингээд ногоон ногоон энэ том том богцнуудаа шууд нуруунд дээр нь тавиал явах юм шүү дээ. Луу. Луу хаана наач нөө. Энэ луу ямар муухай яаж байна. За, тэгээд манай хэдэн найзуудаас Нөгөө арталт дэтсэн юм. Чөөдөн үзэж юм. Аялал гарах гал бэлдээл байна да. Сайхан ажил сайхан мэдэж байна. чинь үү. Гүн ямар хөөрхөн юм зүрх хараад байна. Өө, энэ өсмөсөө жаа талент харж байгаа янзлж. За, юу вэ? Чи бараж байгаа. За, би барь. Одоо юу харах? Камерын нэргүүлч те. За, би аялын багийн сайхан танилцуулчих. За, ачааны танилцуулах, тий. Надаас За. аюу хүн асууад байгаа шүү дээ. Монгол аргаар ач мач гээд, тий. Тий, Монгол ер нь бол бас Монгол аялал арга дээрээс нь бас нөгөө нэг аялал зориулаад брезентний юм юу хийчихсэн баг. Тэгэхээр энэ хараа. Шууд ийм одоо шууд ингээл нөгөө нэг одоо эсхий одоо энэ борн гэдэг цагаас энийхээ дээр нэг доор доор нь тавьж өгөх юм. Энэ бол хүн жишээ. Эмэгтэй хүн ингээ өргөч чинь нэг бодохгүй юу? Аа, би цаа. Тэгээ манайхны өөрсдийнх нь түүх бол нөгөө аялал зүг ийм нөгөө нэг ус усны хамгаалалтаа лаг лаг юм уу? За, би яах вэ? Хэдэн бэрзэн талбаж оёол нэг хувцс хийдэг юм таасан. Одоо энэ хамгийн тийм Аяллаа зам сүлжээтэй явах уу гэн сүлжээтэй явдаг. Яг Монгол дотор гэтэл 3 сар явна шүү дээ. Ихэнх газар тэгээ сүлжээтэй юм чи. Гоё тийм. Энэ одоо ус усны цэцгүй хогохгүй хогохгүй гэл. За. Ийм юмнууд байна. За, ийм эсхий тоох шинтер бол бүгд өсөндөө юм хийж авсаа. Энэ яг бэлэн болсон байна. Одоо яг энэ ачхад бэлэн болцсон байна. Энд чинь бас нөгөө ус бэрзент болохоор ингээд даацтай. Тэгээ энэ аюу хөнгөн. Өдөөд байлаа мөх болчих юм. Тэгээ хажуугаар нөгөө ус мусаа хийхэд зориулаад байна. Ээ. Ер нь бол тимээ цатглан байгаагийн шинжлэх ийм том том өхөр шиг Гулцалж баана гэдэг юм л та. банаа гэж чинь. Өө, энэ гов нөгөө нэрсэн. Гоби. Гоби. За, бүх тимээ чифт суулгачихсан. Гоби байна. За, цаашаа энэ хэм бэ? Чингис байна. Чингис байна. Тэр нөгөө нэг сая хилээд ирсэн намайг нэг нэг хүн яаш өгчөө да. Чингисийг нөгөө нэг Чингис гэн нэрлсэн байна гэдээ уурлаад байсан. Зүгээр яашиг л шүү нэрээ. Адам нэрээ Харин ч арфи яваа, тэгээд бахан Чингис Чингис гэж нэрлжээл тэр арфи авч хаа болохгүй бүтэхгүй юм байна. Энд чинь дэлхийд гарах чах чинь нөө. Бээгэр үзэж юу гэдэг юм. Юу л байж та. Slide. За, энэ нэрийн өнтрийн учир жандсан бас их учиртай. Бид нар бүгд ингээ юм идэд цоо хангалт тимээд ирсэн шүү дээ. Ингээ сургаад өөрснөө тий гол гол нь энэ аялын багийн хүмүүс бүгд өөрснөө энэ тимээгээ сургасан гэдгийг бас ойлгох хэрэгтэй. Тэр юун дээр ч зарим хүмүүсээс ярьж ирсэн. Сулжингаал хангалт тимээтэй өсөж наалах. Тийм. Манай Жожо, Жожо хамгийн ааш муутай. Жожогийн хүн болгох байхгүй. Хай намхна. За ингээд аяллаа бүх тэмээд харагдчихэ. За аяллахын бага химаа бэлдээд. Хаанаас хөдөлж гин гэж юу? Талбай дээр нээлт хийсний дараа бид тэмээгээ юун дээр авчирсан. 22-ийн товчооноос баруун зүг рүүгээ жоохон яваад гэсэн үг дээ. Улаанбаатар хотын төвөөс хэсэг. Оо энэ хараа. Аян замын бэлэг. За юу? Өвдөгч байгаа. Бусад залуучуудаас өгсөн байна. Манай багийн дөрөв бүх гишүүд нэрсэндээ би өнөөдөр хамгийн сүүлд уулзж байгаа байхгүй юм байна. Ийм гоё. Янмлын Монгол хараа. Өвдөгч одоо хол замд ч хамгийн хэрэгтэй. Бэлгийг нэмсэн байгаа. Тэр яаж авчихсан. За баярлалаа минь яхан. За. За баярлалаа. За мундаг шүү. Уянгаа минь аа. Залуу хүн гэхэд бас зөндөө их ажил одоо аялал дээр одоо энэ нийгэмд бас аюул зөв юм хийж байгаа тийм ээ. Аюул тийм том одоо манайхны нүдээр бол бараг хүмүүс эхлэхгүй байсан тийм том гаражийг аваад маш гоё одоо хүмүүс тав тухтай гэртэн байгаа юм. Ууц хийгээд гоё хостел хийгээд олон одоо гадны төсвийг минь манай багийнхныг сүүлийн хэдэн сар байлгах чи 2 сар юм байна. Сүүлийн бараг 2 3 сар. Нөгөө хороолын эцтэй байдаг чинь те. Би зөндөө гадаа очсон ч юм мэдэхгүй юм шүү дээ. Хүмүүс таньдаггүй шүү дээ. Тий дараа нь бид нар чинь зөндөө өргөж очсон шүү дээ. Уянгаа болон нөгөө нэг гэрийн хүний хамтран хийж байгаа. Мундаг хостел аюул тавтай гэрте байгаа юм шиг байсан. Анхцул цэдэн гинэ. Тэр нөгөө нэг Чингис гэдэг нэрийг шүүмжлэснийг яасан байна, битсэн байна. Шүүмжлэх юм олж ятсан юм байх юм аа гинэ. Чингис нэрийг өгөхөр яадаг юм бэ гинэ. Гэтэ яавал гэж тэ. Харин хэлэхэд сайхан дахиад нэг сайхан гаргаа явах гэж чи. Тэмээлийг хараа сүрлэг. Энэ бүх мөхөн ширээ гоцор бөхтэй тэмээд шүү дээ. Тэ. Ахын шид зураг дээр гараад ярихгүй. Энэ ахын манай тэмээ буусан газрын ажлын хөрш. Манай ч хөрш. Хажид. Уйлэлч штэ намайг. Зүгээр үйл ядчаа. Ах бол зүгээр сэтгэл хөөрөө зүгээр. За энэ арын албанд байнга хамаг ажлыг хийж өгдөг ээж нь. Манай байгалагийн ээж нь энд ингээл асал ажлаа хийж өгөөл явж байна да. Энэ оёх, дээл хувцас бүх юм хийж өгсөн. Юу гэлээ дөрөв нөгөө нээлт хийж яхад талбай дээр үжсэн чинь хятад юмар уяа дээс нь хийж гисэн байлыг. Харин ч бүр ингээд дээстэй ийм сайхан ногт уяа дээстэй хийсэн шүү. За бас энэ анд аяллахныг хүмүүс ашиглаад байгаа юм энэ. Энэ гогцоонууд төмөр гогцоо энэ айгүй зүгээр юм байлээ. Санаа авах юм байл. Ер нь малчид хэрэгцээндээ хэрэглэх бас зүгээр л юм байл. За. За ингээ өндөрлөж байна. Аяллах. За баяртай.